Сайн байцгаана уу сонсогчдоо. Тунгайхаа подкаст ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийн зочноор хэвлэлийн үрэлгийн судлаач инх баяр өргөдөж оролцож байгаа. Тэгээд бид хоёр хэвлэл мэдээллийн салбарын өвдөл судалгааны талаар ярилцахаар тохиролцсон байгаа. Ингээд манай урилгыг хүлээн авсан танд маш их баярлалаа. За баярлалаа. Сонсогчдоо бас энэ өдрийн мэнд хүргэе. За, юуны өмнө инх баяртайгаа арай жоохон дэлгэрэнгүй танилцмаар байна. Ерөнхийдөө хэвлэл мэдээллийн салбарт ялангуяа салбарын судалгаатай хязгаарнээс холбогдов энэ талаараа танилцуулбал. За намайг Зондын инх баяр гэдэг. За би хэвлэлийн үрэлгэнд яг судлаач гэсэн албан тушаалтаар ажиллаж байгаа. Яг хэвлэл мэдээллийн салбарын судалгаатай хязгаарнээс холбогддог бол 2012 оноос гэж хэлж байна. Ерөнхийдөө би нөгөө 2011-ээс 2016 оны хооронд Өвөр Монголын их сургуульд Монгол судлалын сургуульд докторийн зэрэг хамгаалсан. Яг миний докторийн сэдэв маань болохоор Монголын хэвлэл мэдээлэл тэр дундаа сонины хэлний үгийн сангийн судалгаа гэсэн ийм юугаар сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. Тэгээ яг тэр үеэс л одоо нөгөө сонины үг хэллэг ямар байна. За тэгээд хэрэг алдаатай бичиж юм ч гэдэг юм уу те ямар үгийн санд эргэлдэж байгаа гэсэн ийм судалгаа хийсэн учраас тэр үеэс л ихэж хэвлэл мэдээллийн салбарын судалгаатай холбогдсон гэж хэлж байна да. Өстой сонирхолтой юм байна нөгөө сонины хэлний үгийн сангийн судалгаа гэхээр яг нөгөө эргээд бидний юутай аваад үзэхээр нөгөө нэг текстэн өгдөл дээр нэг басны өгдлийн шинжилгээ маягийн судалгаа байсан ба шүү дээ. Тийм. Яг нөгөө судалгааных нь сэдв нь томорох юм бол Монголын сонины цахим хөмрөг байгуулалт тэгээд түүнд тулгуурласан судалгаа гэсэн ийм нэртэй байсан. Тэгэхээр цахим хөмрөгийн байгуулалт гэхээр би өөрөө бас нөгөө цахим хөмрөгөө байгуулсан байж таархан тий. Тэгээд нөгөө сонингуудаас яг нөгөө текстэн өдөр тутмын сонингууд дээр гарч байгаа мэдээллийг головж авсан. Бусдаар бол одоо нөгөө зар сурталчилгаа гэдэг юм уу тийм мэдээлүүд нөхгүй. За тэгээ ярилцлага орсон. Тэгээд тэднээс ингээд багтсан үгийн сангийн багтаас нь тийм дата бааз үүсгээд тэгээд би тэр бааз дээр тулгуурлаад одоо үгийн сангийн судалгаа хийсэн гэсэн. Яг дата бааз гэж ярьж байна. За бас хөмрөг Өвөр Монголд бол хөмрөгийн хэл шинжилгээ энэ төргээд манайх нөгөө дата гэж яриад байгаа манай хөмрөг гэж ярьж байгаа. Хөмрөг гэхээр бас энэ үгийн талаар бас судлал зүгээр юм байна тий. Тэгээ янз бүрээр л ярьж байна. Одоо нөгөө хөмрөг гэж ярьж байна, сан гэж ярьж байна, дата гэж ярьж байна. За тэгээд өвөгдөл гэж бас яриад байгаа тий. Тэгээд л ингээл олон янзаар ярьж байна. Гэтэ манай яг Өвөр Монголд бол яг монголчлоод хөмрөг гэдгээр нь илүү ярьж байгаа. Тэгэл хөмрөгийн хэл шинжилгээ энэ гэдгээр яриа явуулсан. Маш сонирхолтой юм байна. Энэ судалгааны чинь талаар бас дараа хэрвээ уулзах боломж гарвал ярилцуулах сонирхолтой судалгаа юм шиг санагдаж байна. Сүүлийн үед чинь нөгөө тоон өгдлөөс гадна энэ текстэн өгдөл, зургийн өгдөл, видео өгдөл янз бүрийн хэлбэрийн өгдөлтөөр судалгаа хийдэг туршлагууд нэлээх гарч ирж байгаа. Сүүлд нөгөө сонгуулийн үеэр сонгууль нэр дэвшигчдийн нөгөө нэг хэлж байгаа үгэн дээр нь бас иймэрхүү шинжилгээ эднэр хийгдэж байгаа юмнууд харагдчихсэн. Тэгэхээр энэ талын судалгаанууд айгүй сонирхолтой бас их хийгдэж байгаа сүүлийн үед. Тэгээд таны саяны судалгаа бол их сонирхол татаад явчлаа. За тэгээ ерөнхийдөө өнөөдрийнхөө нөгөө нэг ярахаар тохиролцсон сэдвүүрийг орохгүй бол болохгүй. Тэгээд хэвлэл мэдээллийн салбарын өвдөл судалгаа гэхээр ерөнхийдөө яг энэ нөгөө судалгааны салбарт ажиллаа явж хаад салбарын судалгаанууд ерөнхийдөө тийм одоо энэ олон жилийн одоо турш хийгдсэн ийм урт хугацааны мэдээллийн сан үссэн ийм салбарын судалгаанууд жоохон дутмаг байгаад идэг. Тэгээд яг ингээ ярилцаа явж хаад бас нөгөө нэг ингээ хүмүүстэй танилцаад явж хаад тодорхой хэмжээнд гэхдээ энэ өвгдлийн сангууд судалгаанууд бас үүсэт яваад байгаа юм байна гэдг нь бол ингээ танигдаад тэгээ бас энэ подкастаараа дамжуулаад бид нар бас хоорондоо мэдээлэл солилцъё гэж бодсон. Тэгээд хэвлэл мэдээллийн салбарын судалгааны хувьд ер нь хэвлэлийн хүрээлэн нэлээд их төлөвлөгөөний тал дээр ажиллаж байгаа төвчилж авч байгаа байгууллага гэж харж байгаа. Ер нь яг хэвлэлийн хүрээлэнгийн судалгааны үйл ажиллагааны ер нь хизээнээс эхэлсэн ер нь ямар хос төрлийн судалгаанууд хийгдэж байна гэдэг талаар товчхон танилцуулж өгвөл. Хэвлэлийн хүрээлэн маань өөрөө
бид нар ч одоо 1996 онд байгуулагдсан гэснээс хойш 25 дахь жилийнхээ ойг бид нар одоо яг тэмдэглэхэд явж байгаа. Яг хэвлэлийн хүрээлэн байгуулагдсан цагаас эхлээл судалгааныхын ажлууд бол бас зэрэгцээл судалгаа хийж эхэлсэн. Тэгэхээр үндсэндээ бол хэвлэлийн хүрээлэний судалгааныхаа үйл ажиллагаагаа эхлээд 25 жил болчихж байна гэсэн үг тийм. За яг анхны судалгаа нь бол 96 оны сонгуул ба хэвлэл мэдээлэл гэсэн агуулгын судалгаа байсан. Энээс хойш бол судалгааны ажил үйл судалгааны ажил хийх гараагаа эхлээд тавьсан гэж хэлж байна тийм. За би өөрөө болохоор хэвлэлийн хүрээлэлд яг судлаачаар ажиллаад бол одоо 5 дахь жилтэйгээ залгаж байна. Яг урд доктороо хамгаалж ирчээд тэгээд хэвлэлийн хүрээлэнд нөгөө хамгаалсан сэдвтэйгээ уялдаад тэгээд ерөөхдөө энд ороод ингээд доктор суршилтаа ажиллаад явж байгаа. За бид яг манай байгууллагын тухайд хэвлэл мэдээллийн салбарын ямар судалгаанууд хийгдэж байна гэхээр ер нь бол хэвлэл мэдээллийн мониторинг байгаа тий. Мониторингоор бид нар одоо 23 дахь жилдээ гаргасан, 96 оноос хойш 22 дахь жилдээ гаргасан. Энэ бол нэлийн одоо салбарын хүрээнд за тэгээд нөгөө бизнесийн байгууллага байд юм уу? Задгаал олон улсын байгууллагын хүрээнд бид нар нэлээд танигдсан ийм судалгаа байдаг. Мониторинго юун төрөнд бол нэрлэхээ хийсвэр аргагүй. Монголын хэвлэл мэдээлэл өнөөдөр гэсэн ийм англи монголоор гардаг юм мониторинг хэвлэлийн түүхинтэй харж болох юм мониторингийн судалгаа байдаг. За тэгээд хэвлэл мэдээллийн салбарын орчин нөхцөл байдлыг судалгаа хийдэг. За тэгээд хэвлэл мэдээллийн агуулгын судалгаа байдаг. За тэгээд үр нөлөөний судалгаа. За тэгээд хэрэглэгчийн судалгааг бас нэрлэх хэрэгтэй. Яг сүүлийн жилүүдэд бид нар хэрэглэгчийн судалгаагаа бас төдийлөн бас үндэсний хэмжээнд томоохон хэмжээнд хийж чадахгүй байгаа ч гэсэн судалгаанаас шалтгаалаад бас ингээд хийгээд яваад байгаа. Тэгэхээр хэрэглэгчийн судалгаа ерөнхийд нь ингээд базаад хэлбэл ийм төрлүүдээр хийгдэж байна да. Тэгээд дотроо болвол янз бүр тий одоо агуулгын судалгаа гэтэл одоо юу гэдэг нийтлэл нэвтрүүлгийн агуулга байт юм уу? За тэгээд бүр тодорхой сэдв бас байж болно тий. За гендерийн чиглэлээр яаж нийтлж чинь гэдэг юм уу? Иймэрхүү юмнуудаар ингээд задраад ингээд явдаг. Ийм судалгаанууд хийгдчихдэг да. Ерөнхийдөө 25 жилийн хугацаанд хэвлэлийн хүрээлэндээс 240 орчим судалгаа мониторингийн ажлыг хийж гүйцэтгсэн. Тэгэхээр ингээд жил туваахаар бас бид нар бол нэлээд их судалгаа шинжилгээний ажлуудыг хийж идэг гэж хэлж байна. Тийм байна. Нэлээх судалгааны сангууд таана нөгөө тухайн судалгаандаа бий болгосон өвглийн сангуудс нэлээх үүссэн гэж ер нь хараад байгаа юм л да. Ерөнхийдөө нөгөө нэг мониторингийн судалгааны талаар дэлгэрүүлж ярих гэж ботсон. Тэгээд 22 дахь жилдээ гарч ийн гэхлээр ингээ 22 жилийн ингээд өвглийн сан үүссэн байгаа гэж ойлгож болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь ингээд судалгааг тогтмол хийсний одоо давуу тал нь гэхлээр нөгөө өмнөх үетэйгээ харьцуулах. За тэгээд тухайн одоо судалгааны агуулгын хувьд нь тухайн одоо судалсан одоо судалгатхууных нь хөгжил, дэвшил одоо өөрчлөлт юу гэдгийг тэр бүгдийг ингэж харах юм аюу том боломж өгсөн нь бол маш давуу тал болоод идэг. Тэгэхээр яг энэхүү одоо мониторингийн судалгааны манд гол зорилго нь юу байсан бэ? Тэгээд ямар хэрэгцээ байсан болохоор ерөнхийдөө энэ судалгааг ингэж тууштай хийх одоо болсон бэ гэдэг талаар. Тийм сая яг нөгөө чиний хэлж байгаа яг харахгүй зөв. Яг нөгөө мониторингийн судалгаа маань болохоор хэвлэл мэдээллийн яг бодит байдал яг ямар байгаа юм. За тэгээд нөгөө саяны хөгжлийн чиг хандлага тий түүхийг нь бас одоо 22 жилийн хугацаанд яаж өөрчлөгдсөн. За анх ямар байсан, одоо ямар байгаа гэдэг бүгдийг харьцуулж харах боломжтой. За тэгэл 5 10 жил ер нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл маань тооны хувьд яаж өөрчлөгдсөн бүгдийг нь ингэж харах боломжтой. Ер нь чих хандлагыг нь харах боломжтой гэдгээр нэлийн том за тэгээд чухал ийм судалгаа гэж хэлж болно. За энэ судалгаа яагаад хийх болов гэхээр ерөөсөө үндсэн зорилго нь бол тийм. Хэвлэл мэдээллийн байдал за тэгээд хөгжлийн чих хандлагын талаар ерөөсөө үнэн бодиттой тийм яг статистиктэй мэдээлэлтэй тийм мэдээлэлтэй болох ийм зорилготой ийм судалгаа хийсэн. За 99 онд эхэлсэн гэдгийг би түрүүнд дурдсан тийм 99 онд анх эхлэхдээ хэвлэл хүрээлэнгийн хувьд бол дайны сэтгүүл зүйн техникийн доктор Пол Нисэн гэж хүний
зөвлөлүүдийн дагуу тэр хүн зөвлөхөөр ажиллаад анх эхэлж ирсэн билээ. За анх бол хэвлэл мэдээллийн хэрэгслийн лавлах гэдэг нэртэйгээр гарч агаад тэгээ сүүдэд хэвлэл мэдээллийн мониторинг одоо бол Монголын хэвлэл мэдээлэл өнөөдөр гэдэг нэртэйгээр гарч байгаа. Тэгсэн ч гэсэн бид нэр одоо нөгөө мониторингийн судалгааг яриад одоо бүр хөвшил болсон хүмүүс ч гэсэн танай мониторингийн судалгаа гарсан уу гэдэг юм байдаг. Яг мониторингийн судалгаан дээрээс одоо жишээлбэл манай дээрээс яг 22 жилийн хугацаанд хэвлэл мэдээллийн хэрэгсэл яаж өөрчлөгдсөн гэдгийг бол би бол байнга ингээл нөгөө график төрс үсгээл харуулад явдаг. Ингэж өөрчлөгдсөн байна гэд. Тэгээ одоо ч гэсэн хүмүүс сая энэ 2020 оны байдлаар 513 хэвлэл мэдээллийн хэрэгсэл тоологдсон. Тэгээ хүмүүс 513 хэвлэл мэдээллийн хэрэгсэл байна гэхээр бас итгэж өгдөг байхгүй юу? Тийм үү, үнэхээр юм уу, танах яаж тоолд ингэж. Тэгээд байгаа. Тэрнээс гадна одоо юу гэдэг радио, сонин, хэвлэл мэдээллийн хэрэгсэл салбар тус бүрээрээ тий. Радио, сонин, за тэгээ сэтгүүл, телевиз, за тэгээ мэдээллийн сайтууд тийм тоо яг энэ 22 жилийн хугацаанд яаж өөрчлөгдсөн. За тэгээ ямар харьяалал эзэмшил нь ямар болж байгаа энэ гэл нарийн мэдээллүүдийг бол харах гаргах боломжтой байдгаараа нэлийн давуу талтай юм. Нэгэн ч хөдөлмөр ордог. Хэвлэл үргэлжлэнгийн яг өөрсдийн баг бид нар мэдээлэл цугдуулах, за тэгээ трийг боловсруулах, за тэгээ эцсийн шатнд нэгтгэж датагаа янзлах, за тэгээ нөгөө хэвлэлийн их бэлтгэлийн өндөх гэдэг ингээд баг үндсэндээ хэвлэл үргэлжлэнгийн нэг 6-7 сарын хөдөлмөр орж идэг ийм үнцэнтэй ийм судалгаа байдаг. Тэгэхээр нөгөө нэг өгөгдлийн сан бүрдүүлж байна гэдэг хуулийг ярьж байгаагаар ингээд урт хугацааны туршид ингээд хөгжлийн чиг хандлага за магадгүй тухайн өгөгдөл дээр суурьлаа дараагийн одоо чиг хандлагыг нь харгач гэдэг юм уу иймэрхүү боломж үсээд байгаа. Тэгэхээр хоёлаа нөгөө нэг судалгаа руугаа жоохон ороод ер нь гол ямар өгөгдлүүд үсээд байна гэдгийг нь ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр нөгөө хэвлэл мэдээллийн хэрэгслийн тооноос эхлээл явж штэ тий. Сонин сэтгүүл, радио, телевиз гээд тэгээд цаашаа өөр яаж задарч ийн ямар өгөгдлүүд одоо ингээд үсээд байна вэ гэдэг тал руу хоёлаа ингээд жоохон гүнзгий орвол хэвлэл мэдээллийн хэрэгсэл салбар тус бүрээр нь тоонуудыг нь харж болж байгаа юм тий. За тэгээд түүхэн өөрчлөлтийг харж болж байна. За тэрнээс гадна сонин сэтгүүлийн борлуулалт түгээлтийг харж болдог. Борлуулалт гэхээр одоо жилд хэд борлогдож байгаа юм. За бүр тухайлаад ямар сонингоос хэдэн ширхэг борлогдож байгаа юм. Сард яаж борлогдож байгаа юм. Жилд яаж борлогддгийг гэдэг бүр нарийн мэдээллүүдийг нь. За тэгээд түгээлттэй шуудан компаниар түгээдэг юм уу, үүргээр түгээдэг юм уу. За тэгээд худалддаг юм уу, үнгүүд өгчдөг юм уу, бэлгэлдэг юм уу гэх энэ бүх нарийн мэдээллүүд. За тэгээд радио телевизийн нэвтрүүлгийн цаг гардаг. За тэгэл цацалтын хүрээ. За тэгээд мэдээллийн сайтууд гэх юм бол бас л ямар мэдээллийн сайт байгаа. Мэдээллийн сайтын тоон ч гэсэн сүүлийн хэдэн жилүүдэд яаж өөрчлөгдсөн гэсэн урталтын графикаар бид нэр 5 жил, 10 жилээр нь заримыг нь 2 жил, 3 жилээр нь ингээ харьцуулдаг. За тэгээд энэс гадна бас нөгөө орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг бас бид нар давхар нэг бүлэг болгоод гаргадаг. Орон нутгад одоо нийт хэдэн хэвлэл мэдээллийн хэрэгсэл үйл ажиллагаа явуулдаг. За тэндээс тэгээд яг нөгөө сүүлийн жилүүдэд бас тоон яаж өөрчлөгдөж байгаа гэдгийг за хэвлэл мэдээлэл боловсон хүчин бас явж идэг. Нийт хэдэн хүн ажиллаж байгаа юм. За тэрнийх нь хэдэн мэргэжлийн хүмүүс гэдгийг хэдэн мэргэжлийн бас хүмүүс гэдгийг ямар албан тушаалтай хүмүүс гэдгийг гэдэг бүдийг статистикаар гаргаад за тэгээд мөн бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн хаягийн жагсаалтыг гаргаж өгдөг. Ер нь бол ийм өгөгдөл, ийм дата базанд суйрлаад бид нар бол энэ судалгаагаа гаргаж байна л гэж. Судалгааны маань эдгээр өгөгдлүүд маань ямар давтамжтай гарч байгаа вэ? Жилээрээ байна уу? Улирал сараар гэд задарж байгаа юу? Мониторингийн судалгаа бол нэг жил эхлээд болол жилд 2 удаа гардаг гэсэн. Хагас жил тутамд нэг гардаг байсан. За одоо бол сүүлийн жилүүдэд бол яг жилд 1 удаа гаргаж байна. За 2021 онд сая 7 сард хэвлэгдсэн нь 2020 оны байдлаар нийт хэдэн хэвлэл мэдээллийн хэрэгсэл үйл ажиллагаагаа явуулж ирсэн. За ямар хэвлэл мэдээллийн хэрэгслээс нөгөө сонин сэтгүүлийн борлуулалт ямар байсан гэдэг нарийн мэдээллүүд ингээ бүгд гарна гэсэн үг тий. Одоо 2022 онд
21 оны байдлаар ямар байсан гэдг нь гарна гэсэн үг. Ингээд жил жилээр гардаг. За яг уу өөр судалгаанууд гэх юм бол манайд юуны хэвлэл мэдээллийн хэрэглэгчийн судалгаа гэж би түрүүнд дурдаад өнгөрсөн байгаа тий. 2003 оны 9 сараас эхэлж хэрэгжиж байгаад за тэгээд тэр үед бол сар тутамд гардаг гэсэн хэрэглэгчийн судалгаа маань сар тутам нийтдээ бол 100 гаруй хэрэглэгчийн судалгааны тайлан гарсан байдаг. Тэр нь бол яг сар сараар гардаг гэсэн. Одоо бас бид нөгөө хэрэглэгчийн судалгаа бол хүн хүч юунаас шалтгаалаад бас нөгөө төвөр зардал юунаас шалтгаалаад бас яг сар сараар бол гаргаж байгаа. Гэхдээ жилд нэг удаа хийдэг. Энэ жил 20 онд гэтэл одоо яг насны бүлэг заал 18-аас 40 насны хүмүүсийн хэвлэл мэдээлэл хүлээн авдаг одоо тэр сувг юу нь яаж өөрчлөгдөж байгаа гэдэг тэр судалсан байх жишээтэй тий залуучуудын тэгэхээр энэ судалгаанаас хараар гардаг гэсэн. Манай тэр ер нь одоо бол жилээр мониторинг маань гарч байгаа. За тэгээ бусад судалгаанууд бол янз бүртэй илэрлийн чанартай гарч байгаа. За тэгэл зарим нь бол тэгэл нөгөө дандаа төсөл хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж байгаа учраас тухайн төсөл хөтөлбөрөөс шалтгаалаад бас янз бүрээр л гардаг. Ийм байна. Мониторингийн судалгааны хувьд болохоор нөгөө нэг ер нь яг хэвлэл мэдээллийн салбарын бүхэл одоо оролцогч талуудыг хамарж байгаа болохоор тийм төвөр гэхээс илүү нэлэнхүй судалгаа юм шиг харагдаж байна л да. Ер нь судалгааны аргачлалын хувьд та нар өглөөдөө яаж цуглуулт юм бол аргачлалын хувьд тайлбарлаж өгвөл. Тий мониторингийн судалгаа маань үндэсний хэмжээний судалгаа. Бүхэл л одоо үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүд хамтарч ажиллаад ингээ авдаг. За энэс гадна бид нар бас нөгөө мониторингийн судалгаа нэгтгэхдээ нөгөө Монгол шуудан за тэгээд сонингуудаас авахаас гадна Монгол шууд харилцаа албаны зохицуулах хороо гэдэг нөгөө хэвлэл мэдээллийн хэрэгслүүд маань бүртгүүлдэг яадаг ийм байгууллагатай бид нар хамтарч ажилладаг. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд маань ч гэсэн нөгөө хэвлэл хүрээлэнгийн мониторингийн судалгааны анкет явуулчих гэдэг одоо баг нөгөөхөө бүр ингээд бүр сурцсан гэх юм уу бөглж явуулах хэрэгтэй гэдэг ийм бүр үүтэй одоо энэ 22 жилийн хугацаанд бол одоо ийм болсон шүү дээ тий. Яг аргачлалын хувьд гэх юм бол бид нар анкетын аргыг голж ашигладаг. За судалгааныхаа асуулгыг жил болгон шинжилээд янзлаад за тэгээ зарим шаардлагатайг нэмж цаг үеэсээ шалтгаалаад нэмж оруулах шаардлагатайгаа нэмээд хасаад тэгээд хэвлэмжлэх хэрэгслүүдтэй болоод илгээгээд за заримыг очиж авдаг. За тэгээд асуулгуудаа цугсаг дараа бид нөгөө датагаа үсгээд базаад дээр янзлдаг. За энэс гадна нөгөө бид нар ч бас 22 жилийн хугацаанд хийсэн учраас бид нарт бас тодорхой хэмжээний нөгөө дата баз өгөгдөл маань байгаа тий. Тэгэхээр тэр өгөгдлөөрээ бас тулгуурлаад ингээд хийдэг. За аргачлалын хувьд бол яг энэ аргачлалтыг тулгуурлаж байгаа. Тэгтээ тэр шуудан компанитай харьцуулах ингээд жишээ яах бүхэл юм аргачлалуудаа бүхэл аргыг ашиглаж хийж байгаа. Аргачлалаа бол жил бүр сайжруулад явж байгаа явдаг. Тэгтээ жил бүр авах аргачлал нь бас янз бүр байдаг. Одоо энэ жил жишээлбэл нөгөө яг мониторингийн судалгааны маань мэдээлэл бүрдүүлэх үе нөгөө ковидын хөл хорионы үе яг таарсан. Бид нар ч одоо бас нөгөө онлайнаар ажиллаж сурцсан яг тийм болохоор энэ жил бид нар нөгөө асуулгаа нөгөө онлайн судалгаа авдаг програмд оруулаад тэгээ онлайнаар голцсон ингээд бүрдүүлээ зарим нь утсаар аваад ингээд цаг үеийг ихээ юунд тааруулаад ингээд явж байгаа. Ер нь бол яг цэвэр аргачлал нь бол асуулгаа гараа авч байгаа. Ер нь яг нөгөө албан ёсны статистик харъя гэхээр хэвлэл мэдээллийн салбарын статистик бол тийм дэлгэрэнгүй тийм тоо бол ер нь одоогоор байхгүй байгаа. Тэгэхээр яг энэ нөгөө нэг одоо үндэсний статистикийн хорооч гэдэг юм уу эсвэл салбарын одоо яам агентлагууд ч гэдэг юм уу тодорхой хэмжээний өгдөл ингээд албан ёсны болон захиргааны статистик мэдээллүүдийг үүсгээд явдаг боловч хүн хүч одоо хөрөнгө мөнгөний болцоо тэг янз бүрийн асуудлуудаас болоод тэр болгоонгийн бүх датаг бол гарах боломжгүй байгаа. Тэнгүүд ингээд одоо хэвлэлийн хүрээлэнч гэдэг юм уу эсвэл хувийн байгууллагууд ч гэдэг юм уу ингээд өөрсдийнхөө санаачлагаар яг энэ салбарын өгдлийн санг ингээд өрдүүлээд явж байгаа нь бол маш тийм юу болчихж байгаа юм л да. Давуу тал болчихж байгаа. Тэгээд бид нар чинь нөгөө эргээд одоо 22 жилийн өмнөх
тоог одоо 20 жилийн өмнөх тоог авъя гэхээр өнөөдөр бол авах ямар ч тийм боломжгүй болчдөг. Тэгэхээр яг ингээд тууштай хийгээд байгаа гол одоо давуу тал нь тэр болчиход байгаа. Тэнгүүд яг энэ судалгааны явцад бий болсон тэрхүү мэдээлэл өгөгдлийн сангийг нь одоо яг энэ ингээд нэгдсэн байдлаар авах боломж юу н байдгийн болов одоо тухайн жилийн тайланд өмнөх жилүүдийнх нь ингээд өгөгдлүүд нь багтсан байдаг. Юу н яг судалгааныхаа тайлан дээрээс бол юугээр одоо нөгөө урталт нь харьцуулсан графууд нь бол бид нар заримыг нь 10 жилээр, зарим нь 5-аар, зарим нь 2 жилээр ингээд харьцуулаад харуулдаг гэж байна тий. Тэгэхээр одоо 21 оны судалгааны тайлан дээрээс өмнөх 5 жилийн хэвлэл мэдээлэл одоо жишээлбэл өмнөх 5 жилд хэвлэл мэдээлэл хэрэгслийн тоо ямар байсан, яаж өөрчлөгдсөн гэдэг ийм мэдээллүүдэд бол авчих боломжтой юм. Ер нь тэгээд жил болгоо ингээд 5 жилээр ингээд ахиулаа гаргаад идэх гэсэн. 5 бол 5-аар бол 10. За сонины тоо гэхэд одоо 10 жилээр яаж өөрчлөгдсөн юм, буурсан юм уу, ихссэн юм уу? За борлуулалт нь бас 3 жилээр ч гэдэг юм уу яаж өөрчлөгдсөн яасан гэдэг нь бол мониторингоос харах боломжтой байдаг. За яг нөгөө датаг нь ярьж байгаа шиг үнэ те нөгөө ажилтдаг датан дээрээс нь одоо нөгөө судлаач маань яг өөрөө үзээд датаг нь авахтаа нөгөө өгдөл нь нээлттэй байд юм уу гэж асууад байгаа шиг тийм нөгөө статистикийн энтрийн өгдөл нь шууд Excel дээр татаж аваад бид нөгөө тодорхой хэмжээнд өөрсдөө хэрэгтэй мэдээлэл боловсруулаад ингээ хардаг тий. Тэгэхээр тэрийг болвол одоогоор бид нар сайт мэт дээр бол энэ датагаа бол нээлттэй тавьдгүй. Яг өөрсдөө дотооддоо жил болгоны дата нь бол гэхдээ манай дээр одоо дата баз нүүсэд бол явж идэг гэсэн үг тий. Одоо юу гэдэг 2001 оны датанууд нь тухайн үед одоо Excel дээр байдаг юм уу, Space дээр байдаг юм уу тий дата боловсруулдаг програм дээр боловсруулсан тэр датанууд нь бол архивлагдаад ингээ хадгалагдчихийдэг. За юу нь бол яг хэрэглэгчд гэдэг юм уу датаг нь ашиглаж байгаа хүмүүст бол дата нь нээлттэй биш байгаа. Сайт мэт дээрээс юм уу тийм юмнаас шууд татаж авах бол боломжгүй. Тэгтээ мониторингийнхаа номон дээрээс бол яг гол чухал гэсэн мэдээлэлүүд бол харцдаг. Бүр өмнөхийг харыг бол бас нөгөө өмнөх жилийн судалгааны тайлангийн нөгөөж тэдэн оны тоог харах гэсэн ингээл ер нь манай руу утастаал ингээл авдаг хүмүүс бол байдаг л да. Энэ нь хэлнэстэй хэлэл өгчдөг. Ер нь судалгааны хэрэглэгчид маань ер нь ямар хэрэглэгчид байдгийг бол хэвлэл мэдээллийн салбарын өөрсдөө байдаг бах. Тэгээд бизнесийн байгууллагууд ч юм уу төрийн байгууллагууд ч гэдэг юм гол ер нь хэрэглэгчид нь ямар төрлийн хэрэглэгчид байна. Ер нь судалгааны үр дүнг ямар туу төрлийн зорилгоор ямар шийдвэр гаргалтанд ашиглах боломжтой байгаа вэ? Судалгааны хэрэглэгчд бол янз бүрдээ одоо яг зөвхөн тэднэр л сонирхдаг гэж бол нэг тодорхой бүлэг үүсгэж бол хэлэх боломжгүй. Олон улсын байгууллага, иргэний нийгмийн байгууллага. За тэгээ мэдээж нөгөө сая дурдлаа салбарынхан маань хэрэгэлдэг. За тэгээл нөгөө эрдэмтэд судлаачид бас хэрэглэн тэ номондоо ишлэх байд юм уу? За ямар хуваан. За тэгээл иргэд үзэгчдэд бас зориулсан учраас иргэд үзэгчд. За тэгээл бизнесийн байгууллагууд энэ төр ер нь бол олон улсын байгууллагууд, за тэгээ банк, санхүүгийн байгууллага ер нь манай судалгааг ер нь хэрэгэлдэг хүрээг бол яг тэр хүрээний хүмүүс хэрэгэлдэг гэж бол тодорхойлох боломжгүй. За тэгээд хэлчин сайдын яамнууд энэ төр хүртэл хэрэгэлдэг. За ямар шийдвэр гаргалтанд юм уу ямар яг хвчлэн юу ямар зорилгоор ашиглаж ийн гэвэл нөгөө хүнээсээ бас шалтгаалж байгаа тийм сая нөгөө хэрэглэгчд нь ийм их байгаа болохоор хүн болгон бас хэрэглэх зорилго нь мэдээж өөрөө таарж байгаа тийм одоо жишээлбэл судалгааны судлаач хүн авч хэрэглэх юм бол нөгөөч нөгөө тоо нь яаж өөрчлөгдсөн гэдэг дээр нь ч юм уу за эсвэл нөгөө юу гэдгийг зөвхөн телевизийн чиглэлээр нөгөө судалгааны бүтээл хийж байгаа бол яг телевизийн салбар яаж өөрчлөгдсөн телевизэд хэдэн хүн ажиллаж байгаа юм за телевизийн нэвтрүүлгийн цаг нь ямар байдгийг тий бид нар хэсгүүдийнхээ мэдээллүүдийг нөгөө судалгаанаас маань авах нь тий за бизнесийн байгууллагууд энэ төр бол бас нөгөө реклам энтрээ цацуулдаг штэ тий өөрсдөө тэхийн тулд нөгөө зөвхөн хаягийн жагсаалтын маягаар ашигладаг юм хүмүүс ч бас байдаг бах одоо тэгэл нөгөө сурж байгаа асууж байгаа хүмүүсээсээ бас шалтгаан та судалгаан дээр ч одоо яг би тийм мэдээлэл авах гэсэн тийм мэдээлэл яг байгаа юу гэж ингээд хэсэгчсэн мэдээллүүдийг нь асууж аваад ингээ бас авдаг хүмүүс байдаг тэгэхээр нөгөө хэрэглэгчээсээ шалтгаалаад
төрөлбөрөөр л ашиглаж байгаа баг. Лавлах маягаар ашиглаж байна. За эрдэм шинжилгээний бүтээлдээ бүр яг эрдэм шинжилгээний ишлэл зүйлд авах зорилгоор ашиглаж байна тий. За салбарынхан бол яг яаж өөрчлөгдөж байгааг манай борлуулалт жишээлбэл өөр сонины борлуулалттай ямар байна ч гэдэг юм уу тэрийг харьцуулах зорилгоор ашиглаж иж магадгүй. За тэгээд янз бүрээр л ер нь ашиглаж байгаа. Судалгаа нь яг салбарын одоо нөхцөл байдлыг харуулахаас гадна хэрэглэгчдийн зан төлөв гэдэг юм уу да одоо хэвлэл мэдээллийн одоо хэрэгслийг ашиглаж байгаа хэрэглэгчдийн хувьд ямар байдлаар өөрчлөгдөж байна магадгүй яг нь хэвлэл мэдээллийн салбар цугларсан хөгжлөөр суйрлаад илүү нөгөө нийгмийн сэтгэл зүй тал руугаа ч гэдэг юм уу тиймэрхүү одоо дүгнэлтүүдээс гарч болох юм шиг санагдаж байна. Ер нь ямархуу контентэд одоо хүмүүс их дуртай байна ч гэдэг юм уу эсвэл ямар төрлийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл илүү одоо их ашиглаж байна ч гэдэг юм уу гэх мэтчил нөгөө нэг нийгмийн хөгжил, технологийн хөгжил, хүмүүсийн сэтгэл зүй, нийгмийн чиг хандлагыг нь бас тодорхой хэмжээгээр харж магадгүй байх гэж бодож байна. Ер нь одоо ингээд нөгөө урт хугацаанд ингээд судалгаа хийж явах явцад хэвлэл мэдээллийн салбарт ер нь ямархуу тийм гол өөрчлөлтүүд хувьсэл хөгжлийн эмчиг хандлага ажиглагдж байна. Яг хэвлэл мэдээллийн хэрэгсэл маань бас л яг хэрэглэгчээ дагаад бас хувьсан өөрчлөгдөж идэв. Аливаа юм ч нөгөө зах зээлээ дагаад хувьсаж өөрчлөгдөж байгаатай адилхан. Яг уншигч үзэгчээ дагаад байнга хувьсан өөрчлөгдөж ирсэн. Одоо ч гэсэн ер нь хувьсан өөрчлөгдөж хэмжээд болгоно л өөр болж байна. Одоо сүүлийн жилүүдийг харах юм бол хэвлэл мэдээллийн хэрэгсэл маань өөрөө цахимжих хандлага руугаа нэлээх орж байна. За одооноос нэг 2-оос 3 жилийн өмнө бол одоо юу гэдэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл болгон маань өөрсдөө хэвлэл мэдээллийн хэрэгслийн гаргахаас гадна хажуудаа нөгөө Facebook пэйж нэг юм уу тий. За тэгэл ер нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл болгоно ч тийм Facebook пэйж, Twitter пэйж нэгээл тэрүүгээрээ мэдээлэл давхар түгээдэг. За тэгээд сонингууд бол өөр ингэсэн вебсайттай болж байгаа мэдээллийн сайттай гэсэн үг тийм вебсайтаас гадна мэдээллийн сайттай байдаг. Сонин дээр давхар мэдээлэлээ гаргаж сонингоо нийтлэхээс гадна мэдээллийн сайтаар бас давхар мэдээлэлээ түгээж байгаа ийм байдал ажиглагдаж байна. Ерөнхийдөө бол тийм захимжих хандлага руугаа илүү ажиглагдаж байна төлөв байдал нь. Тэгэхээр бас нөгөө хүмүүсийн амьдралын хэв маягийг бас танаас судалгаанаас бас ингээд нэг талыг нь бас харах боломжтой юм шиг байна тий. Илүү нөгөө нэг завгүй болсон ч гэдэм үү эсвэл илүү нөгөө нэг ийм сошиалд идэвхтэй болсон ч гэдэм үү илүү нөгөө нэг ийм ухаалаг төхөөрөмжүүд ашиглах болсон ч гэдэм үү тэгээд ирэнгүүт телевиз үзнэ гэхээсээ илүү одоо илүү нөгөө онлайн контентууд үздэг болдог ч юм уу подкаст сонсдог ч юм уу тийм нөгөө хүмүүсийн амьдралын хэв маяг өөрчлөгдөд ирээд дагаад нөгөө хэвлэл мэдээллийн салбарнаас тэрийгээ дагаад явж байгаа. Тэгэхээр надаа энэ нөгөө нэг хэрэглэгчдэр бас нөгөө хэрэглэгчийн судалгаа гэж хийгдэж байгаа шүү дээ. Тусдаа мониторингоос гадна. Тэгэхээр энэ чиглэлийн өвглийн сангууд дээр бас ийм дүгнэлтүүд хийвлэх сонирхолтой байгаа гэж бодогдож байна л да. Илүү нөгөө хэрэглэгчийн зан төлөв нь яаж өөрчлөгдөж байна. Тэнгүүд тэрийг нийгмийн одоо хүмүүсийн амьдралын хэв маяг эсвэл нийгмийн одоо хөгжлийн чиг хандлага ч гэдэг юм уу энэ тал руу ингээд холбоод явах юм бол бас их сонирхолтой дүгнэлтүүд гарах юм шиг санагдаж байна. Би яг нөгөө өөрөө танай судалгааг ер нь харсан. Гэхдээ нөгөө илүү нөгөө өглийг нь ашиглаад ч юм уу илүү гүнзгий бол хараахан ашиглаж амжаагүй байгаа л да. Тэгээ ерөнхийдөө яг тунгаахан өвглийн урлагаас нөгөө янз бүрийн өвглийн дүрслэлүүд хийдэг. Тэрэн дээр бас хэвлэл мэдээллийн салбарын өвлүүд дээр бас ажиллуулах сонирхолтой байх гэж бодоод ер нь төлөвлөл явж байгаа. Тэгээд тэгэхээр илүү сонирхолтой бүр ингээ өргөн хүрээнд ашиглах боломжтой юм судалгааны сан үссэн юм шиг санагдаад байгаа юм л да. Зөвхөн хэвлэл мэдээллийн салбар гэлтгүүгээр те. Яг мониторингийн судалгаан дээр бол хэрэглэгчийн судалгааны хэсгийг бид нар өмнөх жилүүдэд бол гаргаад явдаг гэсэн нөгөө сар болгон хэвлэл мэдээлэл хэрэглэгчдийн зан төлөв за тэгээд нөгөө уншигчид үзэгчид юу үзэж гин юуг сонирхож гин
телевизийг үзээд байгаа, радиог үзээд байгаа, телевиз үзэхдээ хэдэн цаг зарцуулаад байгаа, радио сонсохдоо хэдэн цаг зарцуулаад байгаа, сонин уншихдаа хэдэн цаг зарцуулаад байгаа, сэтгүүлийг уншаад байгаа мó, уншихгүй байгаа мó, за яг хизээ уншаад байгаа энэ төр гэдгийг бол яг хэрэглэгчийн судалгаагаар гарч ирдэг. Бид нар сүүлийн үед бол яг нөгөө үндсийн хэмжээний тийм том судалгаа бол хийж чадахгүй байгаа. Гэхдээ нөгөө одоо залуучуудынхыг бид түрүүн судалсан гэж ярьлаа тий 18-аас 40 насны залуучууд яг юунаас мэдээлэл аваад байгаа юм. Яг ямар сувгийг уншаад байгаа юм. За тэгээ ямар контентийг одоо үзээд байгаа, сонирхоод байгаа гэдгийг нь бол судалж байгаа. Судалсан. Тэрнээс гадна бид нар одоо өсвөр насны хүүхдүүд гэж ярьж байгаа тий 10-аас 12 дугаар ангийн хүүхдүүд бас юу үзэж байгаа, юунаас мэдээлэл авж байгаа гэдэг дээр бас яг мэдээлэл авж байгаа их сурвалжийг нь тодруулаад ингээд ийм судалгаануудыг бол хийж байгаа. Энд нар бол яг нөгөө хэрэглэгчийн саяны чиний нөгөө өмнө нь дурдад өнгөрсөн юмнууд бол бүгд л яг хэрэглэгчийн судалгаа мэдээлэл хаанаас авж байгаа гэдэг нь бол яг хэрэглэгчийн судалгаан дээрээс л тодорхой болж гарч ирж байгаа. Тийм юм байна. Одоо ингээд урт хугацаанд судалгаа хийгээд явж явцад бас ингээд тодорхой хэмжээний нөгөө судалгааны өөрийнх нь аргачлалч гэдэг юм уу эсвэл одоо нөгөө олон нийтэд танилцуулах хэлбэрч гэдэг юм уу бас тэрэн дагаад ингээд хөгжөөл явж ирсэн баг л та. Ер нь одоо судлаачид бидний хувьд нөгөө нэг судалгаагаа олон нийтэд хүргэх танилцуулах тэгээд илүү одоо судалгааныхаа үн цэнийг нэмэх гэдэг нь жоохон нөгөө хүндрэлтэй асуудал байгаад идэг. Тэнгүүд одоо нөгөө нэг хэвлэлийн дизайнаас эхлээл дотор нь байгаа нөгөө нэг график дүрслүүдээ гоё болгохоос эхсүүлээл тэгэнгүүтээ судалгааныхаа талаар ингэж мэдээлэл хүргэх гэл энэ болгон дээр жоохон хүндрэл уучраад идэл та танай байгууллагын хувьд энэ тал дээр ер нь яаж анхаардаг вэ? Энэ тал дээр хэр хүндрэл гардаг вэ? Яг энэ судалгааны хэрэглээ тэгэнгүүтээ судалгааны үн цэн ер нь сайжирч байна уу? Энэ тал дээр ямар бодолтой байдаг вэ? Тий, одоо нөгөө ер нь ялангуяа сүүлийн жилүүдэд одоо нөгөө хүмүүс чинь завгүй болж байна. За тэгээл нөгөө гэлс нөгөө завгүй болж байгаа учраас гэлс тодорхой ойлгомжтой юм байвал нөгөөх нь шууд хараал гол мэдээллүүдээ авчдаг тий. За ингэж өөрчлөгдсөн юм. Цаг үеийн ч гэсэн ийм шаардлага бий болж байгаа учраас яг нөгөө юу гэдэг судалгаа хичнээн ингэж хөдөлмөр гаргаж бид нар бол ингэж хөдөлмөр гаргаж хийж байгаа шүү дээ судалгаагаа цаг зав зарцуулаад ингэж хөдөлмөр гаргаж хийсэн судалгаагаа яг нөгөө хүнд сонирхолтой за тэгээд ойлгомжтой тэгээд хамгийн гол нь хараад гол мэдээлэл авчихаар ийм болгохын тулд одоо тэр гоё дизайн, өнгө дизайнтай болгох дүрсийг нь гоё болгохын тулд угаасаа зайлшгүй шаардлагатай болж шээ одоо тий. Зөвхөн судлаач ч биш одоо багш нар ч гэсэн баргалж нөгөө хичээл юм аа гэсэн гоё зураг хөрхтэй ийм нийгэм нь угаасаа шаардж байгаа учраас ийм болох бүхэл салбарт угаасаа ийм шаардлага хэрэгцээ олол байгаа гэж харж байгаа. За яг манай хувьд бол бид нар бас менторингийнхаа судалгаа тий одоо 99 он за тэгэл 2000 он анх гарч ирсэн за тэрнээс хойш одоо 2005 оны хахтай за тэгээ 2005 оноос нэг ахаад 10 жилийн дараа 2015 2020 оны саяны байдлыг ингээд харахад бол жил болгоно л сайжирж байгаа өнгө дүрсний хувьд графикийн хувьд за тэгээд нөгөө энэ үзүүлэлтийг ингэж харуулж байхаар энэтэй харьцуулаад ингээ харуулчвал бас ойлгомжтой гоё тодорхой болох юм байна гэл ингээд жил болгон сайжруулаад ингээл явдаг тий. Тэгэл өнгө дизайн график одоо алиг алинтай харьцуулж харуулах гоё юу гэд. Ер нь бол манай судалгааны тайлбараас зүйл бол гол юм нь тэртээ одоо тэр нөгөө нэг график юмнууд нь ойлгомжтой байх тий. Хүн харахад ойлгомжтой тодорхой байх зүгээр нэг нурсан мэдээлэл зүгээр нэг бичсэн мэдээлэлээс илүү тэр тал дээр нь бол жил болгон сайжруулалт тэгэл явждаг. Ер нь бүх судалгаан дээр ганцхан мониторингийн судалгаан дээр ч биш судалгааны тайлангууд бид нар одоо судалгаа хийчихэл судалгаа болго маань тайлтаа гардаг. Тайлан дээр одоо тэгэл яг нөгөө цаг үеийг нийцүүлэл графикнуудаа тодорхой хийх, оруулж өгөх, өснөх график дүрснүүдээ яаж сайжруулвал болохоор байна. Яаж хийвэл ойлгомжтой байна гэдэг дээр илүү цаг зав гаргаж ингэж ажилладаг. За тэгээд нөгөө судалгааныхаа бид нар сая яг өмнөх 2 жил чинь сонгуулийн жил гэлээ шүү 20 21 он. За тэгээд сонгуулийн жилүүдэд бол бидний хийсэн томоохон судалгаа гэх юм бол бүгд найрамд төвчтэй олон улсын хүрээлэнгийн дэмжлэгтэйгээр Улсын хурал, за иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул, за тэгээд ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр бид нар бол сонгуулийн мэдээлэл мониторинг хийсэн.
За энэ бол нэлээд том хэмжээний бас шинэ аргачлалаар хийгдсэн ийм судалгаа байсан. За тэгээд энэ судалгаагаа хийж дуусчаад за тэгээд тайлан бичигдээд дуусчаад тэгээ бид нар одоо нөгөө үр дүнгуудээр гол үр дүнгуудээрээ компанид аян өргүүлж явах жишээнтэй те яг нөгөө таны сонгуулийн үеэр хүлээж авсан мэдээлэл чинь тэдэн хувь нь хуурамч байсан шүү. Тэдэн хувь нь одоо жих үнэн байсан шүү. За тэгээ их сурвалжийн хувьд телевизийн их сурвалж тийм байсан шүү. Сонин нь тийм байсан шүү. За тэгээд цаг үеийн мэдээллийн хэрэгсэл гэж ярьж байна те одоо нөгөө нийгмийн мэдээллийн сүлжээ те тэр одоо тэрүүгээр явж байгаа мэдээлэл тийм байсан шүү гэдгийг гаргахын тулд бид нар аян өргөнүүлж байгаа компанид аян хийхийн тулд нөгөө компанид аяныхаа мессежийг, пострыг ингээл яг нөгөө зураг дизайн бүх юмыг нь сонирхолтой товч ойлгомжтой хэлбэр бэлтгээл ингээд аян өргөнүүлээд ингээд явсан. Мониторингийн судалгаа маань яг хэдэн сард танилцуулагддаг вүлээ? Ер нь бол бид нар 5 сард 1 сараас он гараа судалгаагаа эхлээл 5 сар 3 сар хэд мэдээлэл бүрдүүлэлтэд дуусаад тэгэл 4-5 сартаа мэдээлэл нэгтгэл тэгэл 5-6 сар гэл гаргаад танилцуулагдаад явдаг. Тэгээ жил болгон бас өөр гэдэг юм аа. Энэ жилийн тухайд бол нөгөө мэдээлэл бүрдүүлэлт маань нэлээ нөгөө ковидын нөхцөл байдлаас шалтгаалсан учраас мониторингийн тайлбар маань 8 сар ихээр хэвлэгдэх шүү дээ. Зарим жил бол нөгөө ажиллаж байгаа судлаачид тэр нь олон байх. За тэгээл нөгөө цаг хугацааны хувьд гайгүй байвал бид нэр 5 сарын 2-3-нд бид нар нөгөө хэвлэлийн эрхчлөөний өдөр гэж болдог шүү дээ. Тэр үеэр бас мониторингийнхаа судалгаа гаргаад нэгээд энэ ингээд явдаг. Уг нь бол мониторингийн судалгаа хэвлэгдэж гарлаа гэж хэвлэлийн баг хурал зохион байгуулаад хэвлэл мэдээлэл хийсэн бидний нөхцөл байдал ингэж өөрчлөгдсөн байна гэж зөндөө мэдээ энэ гардаг. Тэгээ энэ жил бол ихэл нам гүм энэ жил ч сүүлийн 2 жилдээ тэгэл нам гүмэл байлаа. Гэхдээ бид нар бол ковидтэй юм шиг ингээд бол хойш нь сонсонгүй судалгаагаа ингээд хийгээл бас хэв мэдээлэл тоо барай яаж өөрчлөгдөж байгаа яасан гэдгийг бол гаргаад явсан. Хойлоо нэгэн судалгааныхаа талаар ярьсных мониторингийн судалгаа ер нь бусад судалгаануудыг яаж авах боломжтой бэ? Талаар жоохон мэдээлэл өгвөл сонсогчдоо. За мониторингийн судалгааг бол бид нар ер нь хэлмэл байдлаар хэрэглэгч нартаа хүргэдэг. Яг цахим байдлаар бол ер нь дургүй байдаг да. Ягаад гэвэл нөгөө бид нар цахим байдлаар өгөхөч нөгөө цаашаа дамжуулдаг. Нөгөө манайх ч нөгөө оюуны өмчийн хууль энэ төр бас төдийлөн хэрэгждэг шүү дээ. Тийм болохоор иймэрхүү асуудлууд гардаг. Мониторингийн судалгааг болж өгвөл бид нар ер нь бол яг тэр яг хэрэглэе гэсэн тэр хэрэглэгч нь бол юугаар цаасаар аваад хэрэглэе ячээл гэсэн ийм юу тавьдаг. За бусад судалгаануудын хувьд бол судалгаанаас шалтгаалдаг. За зарим судалгаа бол нөгөө бисээ хэллээ төслийн хүрээнд янз бүрийн байгууллага, олон улсын байгууллага байд юм уу? За янз бүрийн байгууллагуудаас нөгөө санхүүждэг учраас тухайн санхүүжигч байгууллагаас шалтгаалдаг. За зарим судалгаа бол нээлттэй үзэх харах боломжтой юм судалгаанууд бас байдаг. Сонирхох юм бол энэ дэр манай вебсайт дээр ороод зарим судалгаа мониторингийн ажлууд бол нээлттэй татаж авахаар энэ байдлаас судалгаанууд бол байдаг. Ер нь хэвлэлийн хүрээлэнгээс цаашид судалгааны чиглэлээр бас төлөвлөж байгаа ажлууд байгаа бах энэ талаараа мэдээлэл өгвөл. За мэдээж мониторингийн судалгаа бол цааш дахиад л үргэлжлээд л явна. Бид нар хэвлэл мэдээллийнхээ статистик тоо баримт түүхийг одоо байнга судалж явна гэж бодож байгаа. Тийм мэдээж мониторингийн судалгаа маань тэгээд он гараад тэгээд бид нөгөө нийт мэдээлэл хэрэгсэл рүү хандаал ингээд явдаг. За тэгээд энэс цаашаа бол бид нар ууг нь хүн хүч хүрээд за тэгээд нөгөө судалгаа хийхэд төсөв мөнгө юу шаардлагатай бол хийхэд төлөвлөсөн хиймээр санагдаж байгаа судалгааны ажлууд бол зөндөө л байна. Бид нэр 2016 онд хэв мэдээллийн эзэмшлийн судалгааг анх удаа Монголд хийсэн. Тэгээ энэ нь бол нэлийн бас эзэмшлийг тодруулах шаардлагагүй энэ гэсэн эсэргүүцлүүдэд тулгарч ирсэн ч гэсэн энэ бол нэлийн том хэмжээний судалгааг хийсэн. Энэ судалгаа маань 16 оноос хойш одоо ингээд үндсэндээ
5 дахь жилдээ бараг золгочж байгаа. Тэгэхээр тэрнээс хойш нөгөө хэв мэдээний эзэмшил маань ингээд өөрчлөгдөөд янз бүр болчдөг тий. Тэр энийгээ бас шинчилж хийх юм шаардлага байгаа. За тэгээд саяны нөгөө хэрэглэгчийн судалгаач гэсэн үндсэн хэмжээнд томоохон байдлаар хийх ийм шаардлага хэрэгцээ бол байгаа. Манайх ер нь бол хэлэхэд зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгслийн салбарын судалгаагаар бол хязгаарлалтгүй бид нар янз бүрийн түрүүний нөгөө нийгмийн шинжтэй тийм судалгаануудыг хийж байгаа. За тэгэл ихэвчлэн хэвлэл мэдээллийг ч гэсэн ер нь бол нийгмийн шинжтэй олон нийтийн мэдлэг ойлголтыг тандсан ийм судалгаанууд бол бас хийж явж байгаа. За тэгээд ямар ч байсан хэвлэл мэдээллийн салбарын ингээд өгөгдлийг тууштайгаар урт хугацаанд ингээд бий болгоод бүрдүүлээд цуглуулад ингээд өвдний сан үсгээд судалгааны тайлангуудаа гаргаа явж байгаа таны хамт олонд баярлалаа. Дээрэс нь ажлын амжилт хүсье. Тэгээд өнөөдрийн манай подкастын зочноор хэвлэлийн үрэлэнгийн судлаач Инхбаяр урагдаж бид хоёр хэвлэл мэдээллийн салбарын өгөгдөл судалгааны талаар ярилцлаа. Сонсогчдоо ер нь хэвлэл мэдээллийн салбарын өгөгдөл судалгаа ямар хэмжээнд байгаа, ямар өгөгдлийг бас өгөгдлүүд бүрдээд байгаа гэдэг талаар ерөнхий товчхон ч гэсэн мэдээлэл өгч чадсан байхаа гэж бодож байна. Тэгээд Инхбаяртаа маш их баярлалаа. Манай зочноор урагдаж оролцсонд. За баярлалаа. Зочноор урьсанд та нарын ч гэсэн хийж байгаа ажил бас амжилт хүсье. Подкастуудыг бас уншиж сонсож бас бусад салбарын судалгаанууд яаж байгаа хүмүүс юу хийж байгаа ямар мэдээллийг хаанаас бий бас олж болохыг гэдгийг судлаач хүнийхээ хувьд бас сонсоод мэдээлэл аваад явж байгаа. Тэгээд маш өгөөжтэй чухал ажил хийж байгаа. Бас хэрэгтэй зүйл байгаа шүү. Тэгээд талархлаа илэрхийлье. Баярлалаа. За маш их баярлалаа. Ингээд сонсогчдоо дараагийн дугаараараа эргээд уулзцаая.